Цуутай Чулуутийнхан. Архангай аймгийн Чулуут сум 3928 км квадрат нутаг дэвсгэртэй. Сумын төв нь аймгаас 127 км, Улаанбаатар хотоос 600 гаруй км зайд оршдог. Хой талаараа Хангай, зүүн талаараа Өндөр Улаан, урд талаараа Их Тамир сумд, баруун талаараа Баян-Хонгор аймгийн Жаргалантай 3 бүлэг сумтай хилдэг. Чулуут сум 2009 оны эхний байдлаар нийт хүн ам 4000 гад, мал сүргийн тоо толгой 123,331-д хүрээд байна. Нутгийн захиргааны бүтцийн хувьд Өлзий голын баг буюу 1-р баг, 100 модны баг буюу 2 дугаар баг, Халуун усны баг буюу 3 дугаар баг, Хайрхны баг буюу 4 дугаар баг, Хөрмийн баг буюу 5 дугаар баг болно. Чулуут нутгийн өмнөд төв хэсгээр Хангай хайрхны гол нурууд Эг, Хүрэмт, Харлагтан сардаг, Цогт сүмбэр, Жаргалант, Гичгэн тэргүүт сүрлэг уулстай. Төв болон хойгууран Шведийн гэлман, Эх халуун аршааны Баян зүрх, Улаан овоо, Наран овоо, Ёст, Тусгалын уулс, Чулуут, Өлзийд, Хүрэмт, Хойд, Урд мөрөн, Хануу голын өргөн хөндийтэй баян тансаг нутаг билээ. Чулуут сум нь хуучнаар Сэцэн чин вангийн хошуу, Шива ширэт хутагтын шав хошуу болоо. Игэм л одоо төр дэх таарлж исэн. Сайхан төр юм байна. Энэ бол одоо хүний ижил дэвшигтэй байх юм байна гэж айлдаад. Тэгэл игээ ч одоо тэр 8 гэр байна хичнээл тэр тэгээ сүүлдээ одоо нардын засах гараад хүнийг ижил дэвш эрхтэй болгоно хий зэрэг өөр өөрийнхөө ямбыг гасцсан юм л. Саруул тунгал байх үедээ нэг тийм захаа бичээд дагин хайд өгчиж. Хизээ нэгэн цагт бол миний юм хураагдсан шүү. Хураагдахад нэг хүмсүүж ирэх бах. Тэр хүмсүү дотор нэг хүнийг даргалж ирнэ. Тэр хүнд өгч горой гэл. Тэгэл тэр дагин хайвал энд хийцэн байсан юм байна л да. Тэгээ дамдангуа гэж дээр үе одоо нэгтлэн хийж исэн гэдэг сайхан хүн байлаа. Нөгөө төө чинь танилцсан чинь тэр дамдангуа ярьж байгаа юм. Ээ ширээ тэгээ хагуу хүн байсан юм байлээ шүү дүү. Манай хадамаа дэрс хийдэг гэдэг хүн одоо гушуу хүрийн дээр одоо бас алба хичээсэн юм. Тэгээ игээний хөрөнгийг хураах гээд хүмүүсөө томлоо дэрс руугаа толгойлуулад 3 хүн явуулжээ. Тэгэл яах вэ? Тэгэл дагин хааны хэдэн хөвгт байсан. Учир байдлаа ярьж тээ. Одоо ингээд тэг. Өө за яах вэ? Яах манай хүн ч өөсөн бас ярьж исэн юм аа. Миний хөрөнгө хаагдах байх шүү. Гэхдээ энэ хураах гэж ирсэн усуудын даргалж байгаа хүнд нь өгч хоройг нэг бичиг байгаа юм гэд аваад өгч. Тэгсэн дэрсэд тэгээд хийцэн байсан өгч. За манай нутаг орон бол одоо өн дэх нь үеэсээ одоо шашин ном бол одоо маш их сайхан дэлгэрсэн тийм орон нутаг юм аа. Хажид их голлсон нар хажид, давг хажид, тэгээ хажидын одоо жанлав буюу одоо хажидын орон гэж манай нутгийг одоо ялангуяа одоо манай ширээтийн хүрээ одоо хажид голлсон орон байлаа. Чулуут сумын төвөөс хойшоогон 30 км-т Баян зүрх уулын ард далайн мандлаас дээш 2190 метрийн түвшинд халуун усны аршаан ундардаг. Энэ аршааныг нутгийн Шива ширээт хутагт ихэд сүсгэлэн хүрддэг байжээ. Уг аршаан хуучин төмөрлөгийн зузаан тунмал, хувирмал занар, элсэн чулуун доороос 41-с 45 градусын халуунтайгаар ундардаг. Аршааныг Баян зүрх уул, Ангарах Аймбулуу, Баатархан, Самбилан уулас хүрээлнэ. Уг аршааныг нутгийн унган хүү аршаан судлалын нэрт эрдэмтэн клиникийн профессор Намбаргай гадаад дотоодын нэрт эрдэмтэд мэргэжилтнүүдэд олон жил судалж алдаршуулжээ. Манай удмынхан бол энэ одоо Улаан овооны хавьд нутгалж ирсэн. Тэнд одоо миний ижи тэр өвөг эцэг одоо ах дүү нар бүгд өс тарниж байцсан юм сайхан нутаг байдаг. Тэр бол Чулуут голын одоо урд талд байдаг юм сайхан нутаг байгаа. Эмчийн ажлыг би одоо 50 гаруй жил 58 57 онд л би анагаах ангийг төгссөн хүн. Тэрнээс хойш л одоо ингээл үргэлж ажиллаж байгаа. Тэгээ би сүүлд нь бол одоо энэ эх орныхоо сайхан баялаг болсон. Хүний эрүүл мэнд бас тус болдог. Ариун сайхан мөнхийн аршааныг дагнаж ажилласан. За энэ талаар бол одоо хуучин Оросын эрдэмч ажиллаж ирсэн. Тэгээ залгаад манай үндэсний эрдэмтэн ажилласан. Тэдэнтэй хамтраад тэдийг залгаад гэдэг юм залгамжлаад одоо би Оросын эрдэмтдүүдтэй хамт одоо хүртэл энэ эх орныхоо аршааныг судалж байна. Улаан овоо уул бол мөнх тэнгэрийн эрчим хүч, уул усны эцдийн ивэл даатгалтай эрүүсийн далдын өвдөс жанлав агуулan түгээдэг хотол даяарын дахилга шүтээнд дагшин хайрхан билээ. Энэ уулыг Чулуут нутгийнх нь дахин шүтдэг төдийгүй эрт үеэс үеийн үед Монгол төрийн зүтгэлтэд дээдлэн залбирсаар ирсэн уламжлалтай сүсэг бишрэл оршсон уул юм а. Эдүүгээс нутгийн унган иргэн Намбарвай хүү Монгол улсын ерөнхийлөгч Энх баяр тэргүүтээ төр нийгмийн зүтгэлтэд тагсаар байна. Чулуут нутгийн цуута түмнээс эх орнон хамгаалсан